санаа намайгад гэрэл гэдэг. Би сахиуд эмцний сургуулийг 2011 онд төгссөн төгсөгч байна. За, эхний асуулт нь сэтгэл сургалцын даваа тал. Тэгээд олж авсан ер нь ойтон байхдаа юм олж авсан дадал чи юу вэ? Амьдрал хэрэг болсон. Би яг одоо сургуулаа төгсөөд 10 жил болж байна. Тэр ажил дээр гараад энэ сургуульд яг юу сурсан бэ гэдгийг эргээд нэг бодох үед зөвхөн академик боловсрол гэхээс илүү сургууль сурч байхад багш нар маань ялангуяа хүн байхын утга учир, за ёс зүйтэй иргэн байхын утга учирыг их зааж сургадаг байсан. Үүнээс гадна бас хүн өөрөө бас нийгэмдээ орж амьдардаг. Тийм учраас одоо зөвхөн санхүү эдийн засгийн мэдлэг боловсрол гэхээс илүү нийгмийн харилцаанд яаж оролцох, нийгэмдээ хувь нэмэр яаж оруулах вэ гэдгийг энэ сургуулаас сурж авсан. Маш олон сайн дурын арга хэмжээнд оролцдог байсан. Мөн одоо ялангуяа за энэ олон төрлийн арга хэмжээнд оролцож одоо суралцаж өөрийгөө хөгжүүлж өөрчлөлтөөс өөрчлөлтийн хооронд шилжиж явахдаа энэ сургуулиас яа харахгүй хөрвөх чадвартай байхын ач холбогдол давуу талыг олж авсан юм байна гэдгийг би хувьдаа ойлгодог. Тэгээд санхүүгийн сургуулийн EDIS байна гэдэг маань өөрөө маш том нэр хүндтэй, үн цэнтэй, утга учиртай зүйл учраас би сургуулаараа үргэлж бахархаж явдаг. Эргээд яг бакалаврын оюутан болох боломж хэрвээ надад олдох юм бол би илүү их бусдад өөрийгөө зориулж, сайн дурын арга хэмжээнд илүү их зориулж, тухайн үедээ суралцахдаа би нийгмийн идэвхтэй оюутан байна гэж өөрийгөө боддог байсан. Оюутны холбоонд бас байсан маш олон төрлийн арга хэмжээ зохион байгуулах ч гэдэг юм уу, тийм идэвхтэй оролцох байдлаар байсан. Бас арга. Яагаад анх сэтгцийг сонгочихсон бэ? Хойдэ. Намайг төгсөж явах жил, за ялангуяа бидний их чахнарын төгсөж явах үед бол санхүү эдийн засгийн сургууль Монголда номер 1 энэ чиглэлээрээ яг харахгүй топ сургууль байсан. Бараг одоо өсвөр насны охин байхаас эхсүүлээд яг л энэ сургуульд орно гэж мөрөөдөж бэлдэж байж одоо конкурс дэлсний ерхий шалгалтанда орж энэ сургуульд орж исэн. Одоо бодоход бол санхүү эдийн засгийн сургууль маань зөвхөн Монголдо төдийгүй бас дэлхийн түвшинд үнэлэгдэхүйд топ сургуулиудын нэг болсон. За маш олон олон улсын практик туршлага, сургалтын арга барилыг нэвтрүүлсэн. Энэ дагуу бас би мастрач мөн санхүүдэд хамгаалсан байгаа. Тийм учраас энэ сонголт бол гарцаагүй хамгийн одоо бест сонголт байсан гэдэгт би бардам итгэлтэй байдаг. Мэргэжлийн яаж сонгочихсон байх вэ? Тэгээд орохдоо би санхүүгийн менежмент банкны чиглэлээр сурмаар санагдаад тэгээ яг санхүүгийн менежментийн сонголт сурч ирсэн. Одоо яг ерөнхий боловсролын 12 дугаар ангид төгсөж байгаа санхүүг сонгож байгаа хүмүүс зөвлөгөө юу гэх юм? Тэгээ яг өөр дээрээ аваад үзэхээр миний сурах гэж байгаа чиглэлээр яг ямар хичээлүүд ордог вэ? Тухайн сургалтын хөтөлбөрт юу байдаг вэ гэдгийг би хувьдаа жишээлбэл судлаагүй байсан. Тухайн үед зөвхөн өөрийнхөө сонирхлоор тоон дуртай байсан гэдэг утгаараа ч юм уу ах ихжигээ дагаад бас эдийн засаг санхүүгээр явах нь өөрөө гоё юм байна гэсэн яг л нэг хүүхэд насны тийм мөрөөдлөөрөө суйрлаж мэрэгчлээ сонгоч гэсэн учраас илүү практик сонголт хийя гэх юм бол сурах гэж байгаа хөтөлбөрийнхөө талаар, хөтөлбөртөө яг шингэсэн агуулгуудын талаар, кейс болоо дадлах хийх боломжуудын талаар энэ мэрэгчлэр төгсөх юм бол хаана ажиллах боломжтой, тэр нь өөрийнх нь хувийн хүний онцлог болоод сонирхол өдөр тутмын амьдралын хэв маяг зэрэг бусад хүчин зүйлстэй хэр нийцж байна гэдгийг маш сайн судлаж тийм практик сонголт хийгээсэй гэж хүсдэг. Одоо суралцж байгаа нэгэн төрлийн курс аяд юу гэж байна? Санхүү эдийн засгийн сургуульд суралцж байхад надад маш том боломж олдож исэн. Тухайн үед одоо яг л сүүлийн үед гараад байгаа apprentice show шиг тийм том хэмжээний reality show гэж тухайд нэрлэжсэн тийм оюутнуудын мэдлэг болоод бусад сэтгэлгээний ур чадвар, практик ур чадвар олгох зорилгоор тийм шоуг зохион байгуулж ирсэн. Тэрэнд оролцож ирснээрээ би олон талын яг л амьдрал дээр, бизнес дээр том бизнес гэлтгүү жижиг дунд бизнес эрхлэгчд болоод ер нь ингээд баялаг бүтээхийг зорж байгаа хүмүүст ямар асуудал тулгарч идэг, түүнд бас шийдэл юу байж болдгийг илүү бас яг нүүр тулж туршиж тэр ертөнцид оролцож түүнээсээ суралцах боломж олдож исэн. Тэгэхээр ялангуяа суралцж явах хугацаанд хэрвээ тийм тэмцээн уралдаан зохион байгуулаагүй бол өөрөөсөө тийм зүйлийг санаачилж өөрөөсөө илүү санаачлагтай бүтээлч байж хийж чадах бүхэл зүйлээ тал талаас нь оролдож практик туршлага илүү олж аваасаа гэж хүсэж байна. Хүмүүс аль асуулт нь санхүү дэмсгийг бараг үргэлжлүүлж байна. Хүнлэг,
мэрэгжлийн ёс зүйтэй